25 цаг мэдээллийн хөтөлбөр үргэлжлүүлж байна. Дараагийн мэдээг хүлээвэн үү. Барилга бүтээн байгуулалтын үйлрэл эхэлж байгаатай холбоотойгоор хөлмөрийн аюулгүй байдлыг хангуулах шаардлага үүсчихлээ. Түүн зарцуулагдах багахан хэмжээний хөрөнгнөөс гар татах нь хүний амьнас эрсдэх хамгийн том шалтгаан болж байна. Онгорцоор хөдөлмөрийн аюулгүй байдалтай холбоотой 5 осол гарсан байна. Хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангаагүй улмаас жилдээ 30-40 хүн цаг бусаар амьнасаа алдаж байгааг хатуу анхаарах хэрэгтэй байна. Хөдөлмөрийн аюулгүй байдлын мөрдүүлэн ажиллахтаа тухайн барилга боломжийн зарцуулах нийт хөрөнгийн дараах хэмжээг зарцуулах нэгт тусгчээ. Үүн төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдэж байгаа барилга боломжийн ажил тухайн их үсрийн 1.5% шингэн зарцуулах бол хувийн өвчл хөөрийн хөрөнгөөр гүйцэтгэж байгаа бол 1.5% хөдөлмөрийн аюулгүй байдал зарцуулах ёстой. Гэтэл тухайн ажилтан зөвхөн гарын үсэг зурулах төдийгөөр нэр хуурч улмаар хамгаалалтын өвс сэргэлэл аюулгүй байдлыг тоноглолоор дутуу ангаж байгаа нь осол хэргийн шалтгаан болж байна. Илэрч байгаа нь энэ байгаа шүү дээ. Илэрхгүй маш олон байна. Тэгэхээр ийм асуудал төр бол одоо үйлдвэрчний нийлэн байгууллагын зүгээс бол бид хүн үнэхээр осол аварыг нуугаад өнгөрөөдөг биш. Албан байгууллага болгон энэ асуудлыг анхаарал хандуулаач. Хүний амь насыг хохироож мөнгө олж хийхгүй. Тийм учраас ажил олгогч нь маань үйлдвэрчний нийлэн маань ажилчт маань тал талаасаа энэ яавал осол авар гаргахгүй байх вэ? Өчтөр бол одоо хөлмний аюулгүй байдлын одоо нээлтийн арга хэмжээг бол хэлээ. Энэ жилжингээ бас одоо сарын аян гэж байгаа боловч хөдөлмөрийн аюулгүй байдлын улмаас маш олон хүн гэмтэж бэртэж байна. Нөгөө талаар зэрэг хавдар цус харвалт өвчлөгэд байгаа чинь ерөөсөө бидний эрүүл мэндэд анхаарах болчих. Хөдөлмөрийн аюулгүй байдал хаана хамгийн их зөрчигдсэн талаар эхний 3 сард гарсан 5 ослын дэрэмзлэн дараа шалтгааныг илрүүлжээ. Үүнд хамгийн ихэнд дөрөх байлмжтай холбоотой зөрчил багтаж байна. Ажилчид өндөр ажиллахтаа бэхлэгээгүй байх хамгаалалт өвс хэрэглэлээр хангагдаагүй байх нь нэн төрүүний шалтгаан болж байна. Хэрв ийм боломжийг бүрдүүлж өгөөгүй тохиолдолд аюулгүй байдлыг хангуулгын нөхцөлд ажлын талбарт гарахгүй гэсэн шаардлага тавих хэрэгтэйг сануллаа. Гудамжны киоскнд тамхины хайрцагийг 500 төгрөгөөр